Шоочаан. Өнгөрсөн хоёр өдөр хэцүү байв уу? Тэд юу хийснийг та мэдсээр байж асуух юу вэ? Зарим зүйлд би оролцож чадахгүй. Коммунист нам этгээдчдэд ингэж ил ханддаг. Үннийг хэлэхэд танд тохиолдсон зүйлд их харамсаж байна. Би чамд тусламар байна. Чиний хэрэг хүнд гэвэл хүнд, хөнгөн гэвэл хөнгөн. Чамаас л бүгд шалтгаална. Хэрвээ чи надтай хамтарч ажиллан чуулганы тухай үннийг хэлвэл би чамайг хариулъя. Ямар вэ? Одохгүй бэ, удирдагчтайгаа ярилцсана. Хэрвээ чи хүсвэл олон нийтийг аюулаас хамгаалах сэтгүүд ажиллаж болно. Энэ бол сайхан боломж. Үнэхээр ирээдүйтэй. Олон хүн авилга даадч орч чаддгүй юм. Чи азтай байна. Энэ тухайд би хэлсэндээ хүрч чадна. Чи сайн бодоод үз. Таны өгөөмөр занд талархлаа. Өөрийн эрх ашигын төлөө ирээдүгээ бодож ах агч нараа худалдана гэдэг миний хийж чадах зүйл биш. Төгс хүчит бурханд итгэж түүний олон үгийг уншаад би үннийг мэдсэн. Юу сайн гэдгийг, юу мууг мэднэ. Ямар амьдрал үн цэнтэй, утга учиртай вэ? Төгс хүчит бурхан намайг зөв зам руу чиглүүлдэг. Хүний хувьд мэс чанартай байж зарчмаа гэж чадахгүй. Юу нугай? Коммунист нам яагаад бурханд итгэгчдийг дарлаж хяхан авчдгийг та мэднэ. Энэ тэнгэрийн хүсэлтэй хууль ёстой нийцдэггүйг та сайн мэднэ. Би одоо таны гарт орж амд үгсэн аль нь ч вэ? Ах эгч нараа худалдаж бурханаас урууч чадахгүй. Би ердөө ийм хүн. Ямар ч арга хэрэгэлсэн бодлоо өөрчлөхгүй. Шаажа. Яагаад ингэж өөрийнхөө зүтгэхэд байгаа юм бэ? Өөрийнхөө нөхцөл байдлыг бодож үзэл дээ. Ингээд зүтгэхэд байвал ямар үр дүнд хүрэх вэ? Би чадах чинээгээрээ туслах гэж хичээлээ. Хамтарч ажиллахгүй гэвэл надад арга алга. За. Аа. За. Ойлголоо. Миний авчирсан хүнтэй нэг уулзаад үз. Энэ чамд харин ч сайн. Ээжээ. Шао шао. Шао шао. Ээжээ. Би таныг сонсон. Шао шао. Ээжтэй хэлдэ. Хин чамайг авчирсан бэ? Юунгой, охны минь яах гэж авчираавэ? Охнаар минь яах гэвэ? Шаачаан, таныг их зовсныг би мэднэ. Охноо сонсон байлгүй. Тэгээд л би уул зулах гэсэн юм. Би сайн санаа үүртэлж байна. Та мэдхүү, таныг баривчлагдсанаас хойш охин чинь хичнээ их зовсон гэж. Багш нь охны чинь дорд үзэж, ангийнх нь дээрлэгдэг. Хөршүүд нь шоолдог. Ийм жаахан охин, ийм их зовлонг тавьчих түүний хувьд хичнээн хэцүү байх вэ? Өөрийгөө боддгүй юм гэхэд охноо бодох хэрэгтэй. Арай охноо ингэж зовхыг харж тавьчихна гэж юу? Юу нугай?
охинд энэ зовлон хин учруулсан бэлээ? Итгэгчдийн гэр бүл яагаад ийм зовлонтой тулгарч гологдож байгаа вэ? Хин үнийг ихлүүлсэн бэлээ? Энэ орон, нийгэм итгэгчдийг бурхныг эсэргүүцэн ялгуурлаж доромжилдог. Энэ юуг нотолдог вэ? Энэ үе бүхэлдээ хормоо биш гэж үү? Коммунист нам бурхны эсрэг явж гимгүй итгэгчдийг хяхаж хавчдаг. Эдгээр эмгэнэлт явдлын цаан коммунист нам байдаг. Яагаад шашин шүтэх хэрэгчлөөтэй бусад оронд ийм ялварлан гадуурхал юр тохиолддоггүй юм бэ? Яагаад хятад харанхуй хормоо юм бэ? Энэ нь хятадын коммунист намтай шууд холбоотой. Та нар эргэж хараад бүх бүрэг Христэд итгэгчтэй тогтдог. Та нар бүгд ердөө баримтыг гуйвалж худал хуурмгийг зохиодог. Хэлж байгаа зүйлээс та нар ичихгүй байна уу? Жан Шинэ, бурханд итгэмээр байвал эндээс яв. Хятадд коммунист нам бий. Нам ирэх барьж байхад хэн ч шүтлэгтэй байж болохгүй. Итгэсээр байвал чи бидэнд баримтлагдаж шоронд орно. Чи өөртөө гай дуудаж зовоож байхад бид яах юм бэ? Бурханд итгээгүй бол ийм зүйл болох уу? Би таныг сайн бодож үзхийг хүсэе. Хэрвээ та хамтран ажиллахаас татгалзвал ганцаараа шийтгүүлэхгүй шүү. Гэр бүл чинь үүнд өртөн. Нөхөр чинь ажилласаа халагдана. Охин чинь сургуульд орохгүй. Ажилд ороход ч хэцүү болно. Арай тэдний ирээдүй өмнө чинь нуруу унахыг харах юм гэж юу? Энэ тухай сайн бод. Хятад бол коммунист намын ертөнцийн хилээ. Тэд засгийн эрхэнд байхад бурханд итгэж болохгүй. Би ойлгохгүй байна. Яагаад тэд хүмүүсийг бурханд итгүүлдэггүй юм бэ? Яагаад итгэгчийг нухчин дарж баривчилдэг юм бэ? Бид ер нь ямар хуйл зөрчөөвэ? Ямар хэрэг хийгээвэ? Яагаад итгэгчтэй ингэж харьцаж байгаа юм бэ? Захирлаа, та энэ асуултанд хариулж өгч чадах уу? Нам итгэгчдийг боломжит бүх аргаар хавчиж мөр амьдрах эрхийг өгөө хийдэг. Гэр бүлийн хүртэл зүгээр орхитгүй. Хятадд бурханч шүтэх, гэр бүлээ завлан дунгаж зовоно гэсэн үг. Энэ нам Христэд итгэгчдийг улаан хихан хавчиж бурханы эсрэг явснараа ямар ирээдүйтэй нүрт толох вэ? Шудраг бос байдал мөхөлд хүрэгдэг. Хорон муу бүхэн шийтгэгдэх болно. Боллоо. Жан Шинэ, чи үнэхээр зүрүүд юм. Шоронд орохоос айхгүй байна уу? Бурханд итгэх сайн хэрэг, хуйлж зөрчөөгүй. Яагаад ээжийг шоронд оруулах гээд байгаа юм бэ? Алло. Наад хаваад яв. Шаша, ээжтэй санаа зовтгоо. Томоотой байж аавынхаа үгэнд ороорой. Шаша, шаша. Ээжэ. Ээжэ. Шаша. Ээжэ. Бурханд итгэгч та нар сайн хүн байх гэдэг мэдээж сайн хэрэг. Гэхдээ хятадд коммунист нам ирэх байдаг. Та намыг дагахгүйгээр бурханд итгэсээр байвал зөв замаар явна гэвэл юу болно гэж бодно? Коммунист нам бурханы ажил илрэлтийг хамгаас их үзэн яддгийг та мэднэ. Итгэгч та нарыг дайсна гэж үздэг. Төгс хүчит бурханы илрэлт ажлыг гэрчилж төгс хүчит бурхны үгийг түгээх нь коммунист намыг үл ойшоож байгаа хэрэг басуу. Коммунист нам Христэд итгэгчдийг устгаж бүр мөсөн сөнөөхөр төлөвлөжсөн байгаа. Тэнгэрт байгаа тодорхойгүй бурханд итгэвэл коммунист нам нүдэ аниад өнгөрч болно.
Харин Христийн илрэлт болон ажлыг гэрчилсэн хэвээр байвал тэд зүгээр өнгөрөхгүй. Коммунист нам Христийн илрэлт болон ажлаас хамгийн их айдаг. Христэд итгэгчдийн аврагч эзэн Есүс анх мэндлэх үед Херод хаан хэрхэн хүлээн авсан бэлээ? Тэр яагаад Бетлехемд 2-оос доош насны бүх эрэгтэй хүүхдийг алуулахар тушаасан бэ? Учир нь Израилийн хаан болох аврагч эзэн ирсэн. Улс гүрэн өөрчлөгдөх байсан. Энэ том үйл явдал биш үү? Эцсийн өдрүүдийн Христ болох төгс хүчит бурхан ирж шүүлтийн ажиллаа хийн гэхэд арай коммунист нам хэр ноцтойг нь мэдэхгүй гэж үү? Та нар намыг дотуунилж байна. Нам шашныг мэддэггүй гэж бодсон уу? Тэд эцсийн өдрүүдэд аврагч Христ яагаад ирж байгааг сайн мэдж байгаа. Тиймээс коммунист нам төгс хүчит бурханы чуулганыг сөнөөхийг хүсдэг. Устгахыг хүсдэг. Коммунист намын засаглал дор та нар Христийг гэрчлэнэ гэж зүтгэж байна. Энэ чинь намын эсрэг үйлдэл. Энэ бол үхлийн зам. Үүнийг ойлгохгүй байна гэж үү? Юу байна гээ? Таны хэлсэн үг үнэхээр зөв. Учир шалтгаан нь тэр. Та Христийн шашны түүхийг сайн мэдэж байна. Херод Иудэчүүдийн хаан төрлөөг сонсоод Бетлехемд 2-оос доош насны бүх эрэгтэй хүүхдийг хөнөөлгөх гэсэн нь үнэн. Өнөөдрийн коммунист нам эцсийн өдрүүдийн Христ болох аврагч үг хэлж ажиллахаар эрхийг хараад коммунист нам Христийг сөнөөж бурхны ажлыг хориглохоор оролдож өргөн хэмжээтэй нухчин даралт баримжилгааны аян эхлүүлсэн. Херод хааны хийсэн зүйлтэй яг адилхан байна. Түүнд юу тохиолдсныг та санаж байна уу? Бурхныг эсэргүүцснийхин төлөө шийтгэлд өгсөн юм. Өнөөдөр коммунист нам бурханд дайсагнаж тэрсэлцээр байна. Тэдэнд юу тохиолдох вэ? Таныг мэднэ гэж бодож байна. Би эцсийн өдрүүдэд Христийг гэрчлэхээр сонгосон хань ямар ч шаналл зовлон амсаж хичнээн хэцүүг тулсан ч эргэлзэлгүй цааш явах болно. Тиймээс надад цагаа битгий өр. Сайн мэдээ түгэж эцсийн өдрүүдийн Христийн ажлыг гэрчилдэг нь илүү олон хүнд бурхнаас үннийг олж авч нүглээ орхиж аврал хүртэх боломж олохын төлөө эцсийн өдрүүдийн гамшигаас эсэн мэнд гарч сайн хүрэх газарт хүрэхийн тулд юм. Энэ бол Тэнгэрийн хүсэл, ард иргэдийн хүсэл, хамгийн зөв учир шалтгаан. Гэвч коммунист нам Христэд итгэгчдийг баривчилж хийхэн хавчиж эцсийн өдрүүдийн Христийг хүлэн зөвшөөрхийг хүмүүст хоригддаг. Энэ чи Тэнгэр тэрсэлсэн үйл хэрэг биш үү? Бурхны эсрэг явсан ямар ч улс орон удаан оршин тогтнох уу? Содом, Гомора хоёр бурхны болгосон галт сүнсэн. Роми эзэнт гүрэн бас яаж мөхсөн бэлээ? Иудэ улс үндэстэн эзэн Есүсийг эсэргүүцэн түүнийг загалмайд совдлоод ямар хувь тавилантай учирлаа? Бурхныг эсэргүүцсэн улс орон үндэстэн бүгд цөөрөлдөө учирч устсан. Энэ бүгд үнэн. Та нар итгэхгүй байх гэж үү? Төгс хүчит бурхан хэлэхдээ бурхны ажлыг эсэргүүцсэн хэнийгч тэр бурхан өршөөлгүй там руу илгээнэ. Бурхны ажлыг үзэн яддаг ямар ч улс устгагдана. Бурхны ажлыг эсэргүүцсэн ямар ч үндэстэн байсан газрын хөрснөөс арчигдаж оршин тогтнохоо болно. Бүрмөсөн устна. Энэ нам бурхны галзуурын эсэргүүцэж түүний сонгосон хүмүүсийг хавчиж байна. Тэднийгч бас бурхны шийтгэл цээрлүүлэлт хүлээж байгаа. Чи Жанчинэ чамд туслахыг хэлсэн ч хэтэрхий оройдож аврах арга чалга. Чам шиг хүмүүс хүн дээр шийтгэгдэж шорон татвал таарна.